Сайн байна уу? Улан лабын хулан байна. Манай чаналын гол зорилго нь болохоор шинэ сонирхолтой зүйлсийг туршиж үзэх, түүнийг хобби болгох, тэгээд гэр бүл, найз нөхөдтэйгөө чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэхэд чиглэгдэж байгаа. Өнөөдрийн хийх зүйл болохоор бүгдээр байрны бөмбөлөг хий. За байрны бөмбөлөг хийхэд хамгийн эхлээд хормогч хэрэгтэй. Гармал гэдэг болохоор гармал үүдээс жоо пүргээд байдаг. За тэгээд бэл хэрэгтэй. За тэгээд 250 грамм хүнсний сод, 125 грамм лимонны хүчил, тэгээд 50 грамм баус, 25 грамм гармал, тэгээд юм гэрчдэг ууг хэрэгтэй. Байрны бөмбөлөгийн хэвэр хэрэгтэй. За тэгээд юм хүнсний өнгөнүүд хэрэгтэй. Эфирийн тос хэрэгтэй. Тэгээд ийм витаминууд бас хийж болно. Энэ болохоор E витамин байна. За тэгээд оливын тос хэрэгтэй. Ус хэрэгтэй. Тэгээд ийм хүнсний жим бас хэрэгтэй. Би нөгөө мэдээд жинлээ тавьсан байгаа болохоос ер нь бол ийм жим бас хэрэгтэй. За тэгээд хамгийн сүүлд нь ийм хутгах сав хэрэгтэй. За бэлигээ өмсөд хормогчоод үзэн одоо хийж хэлцгээе. Эхлээд содогийн 250 грамм байгаа. Дээрээс нь лимонны хүчилгээ хийгээл. Дээрээс нь баусаа хийгээд. Тэгээд гармалаа хийгээд. За одоо нэг тийм эхлээд утгаад. Хормогч зүггүй бол мал нүүдээс айгүй их хөргээд хамаг хүч цагаан болгочдөг байгаа. За хутгаад босон гэж үзэх юм бол одоо хүнсний будгаа надад ягаан цэнхэр хоёр өнгө байна. Би ягаанаар мичиг гэж бодож байна. Хүнсний будгийг бол өөрийнхөө мэдрэмжээр чинь тэгээд үсэн цэнт харах хэрэгтэй одоо бантан багсарч байгаа юм шиг. Өнгөө чигэд болгож өгөхгүй бол энэ тэнтэй цагаан болчихдаг. За хүнснийхээ будгийг холиод жигэд яхан холчлоо. Одоо эфирийн тосоо хийн. Эфирийн тос бол 10-15 тос авах болно. Тэгээд E витаминээс мэдрэмжээр за тэгээд 10 грамм оливын тос хэрэгтэй. Нэг бас мэдрэмжээр за одоо энэ тийг бас сайн тааж өгөөд. За одоо цаа нэмээд хэрцэлдүүлэх хэрэгтэй. Усаа хэтэрхий хийчих юм бол дотор нэг хүчил элементүүд маань идэвхгүй болчихно. Тийм болохоор цаа маш хүч ихгүй бол за одоо дэрж үзье. Надад болохоор том жижиг 2 хэд байна. Тэгээд жижигэр нь үзье. Илэртэй болохоор 2 талаа энэ дүүрэж хагаад. За тэгээд 2 талаас нь хэсэг авчаад. За одоо бэлэн болсон бүгдээ агшаадаг уу юм.
За хашаад гуутандаа хийгээд болчихлоо. Одоо нэг халуун үлэгчээр үлээлгэн халуун үлэгч байхгүй бол өсний сэнгээр үлээж болно. За ингээд барьсан байгаа. Энийг ингээд дуудаар ороогоод бэлэн төгсөн ч болно. За байны бөмбөлгнүүд маань бэлэн болсон байна. Та бүхэн гэр бүлийнхэнтэйгээ найзуудтайгаа туршаад үзээрэй. Дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр баяр таа.